Тодруулгыг би төрийн байгуулалтын байнгын орны дараагаас асууя. Сандаг очир дарга. Нэг ийм байгаа. Төрийн уг нь Ганбат гишүү асуусан. Тэгээд тодорхой хариулт хүсэж байгаа юм. Мэдээж иргэд маань бол төрөө хүндэтгдэг. Тэгвэл одоо хэр хэмжээнээс хэтэрсэн хэрүүл уруултай хилцэл талцалтай байгаа учраас иргэд бол бухимдалтай байгааг ойлгож байгаа. Хөхөө өвлөө хүүтэн наашилж байгаа учраас. Гэтэл өчтөрийн тэр төрийн байгуулалтын байнгын орны тэр цаад өдрийн хурал дээр ч гэдэг юм уу одоо ерөнхий сайдыг огцруулах санал гаргachингуудаа байнгын хорон дээр болохоор огцруулахын эсрэг дарддаг. Тэгээ одоо дэмжихийг дэмжихгүй ч гэдэг юм уу, дэмжихийг дэмжихгүй ч гэдэг юм уу, эсвэл бол дэмжихгүйг дэмжин ч гэдэг юм уу. Ингээд толгой эргүүлсэн хүнд яваад байгаа. Энэ дээр бол түрүүн хэллээ шүү дээ. Ганбат гишүүн заллин хийчих юу хийчих гэдэг. Энэ дээр яг тодорхой та нэг байр суурь хэлээч. Хуульчид бол янз бүрээр л тайлбарлаад байгаа. Наач нэг орооцолцсон юм болоод байна шүү дээ. Эцэст бид нар ингээд энэ төр тунгалаг шийдвэр нь тодорхой байх, логиктой байх хэвээр. Энэ дээр та нэг тодруулж өгөөч. За сандаг очир дараа хариулъя. За бид нар анх удаа Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулж байгаа асуудал биш. Өмнө нь олон ерөнхий сайд нарыг огцруулж ирсэн. 2017 оны 9 сарын 7-нд Эрдэнэтийн засгийн газрыг огцруулах асуудал яригдж байхад их хурлын даргын Минкол дарга байсан байлээ. Энэ хурлын материал тэмдэглэлийг парламент цэгмэн дээрээс нь аваад үзэж болно. Тийм учраас одоогоос яг 8 жилийн өмнө яг ийм процедураар Эрдэнэтийн засгийн газар унжээсэн ийм бас кейс байгаа юм билээ. Байнгын орон огцруулъя гэд гар үсэг зурж явж байсан. Байнгын орон дээрээ огцруулъя гэснийг огцруулахгүй гэж шийдвэр гарч исэн. Их хурал дээр байнгын орооны саналыг огцруулахгүй гэснийг дэмжиж гэснээр санал хурааж ингээд коноп нь хүрээгүйгээр Эрдэнэтийн засгийн газар унжээсэн байлээ гэдгийг нэгт хэлье. Тэгээ нэгт хоёрт хэлэхэд одоо эрхэм гишүүд маань энэ өөрөө өргөдлөө өгөөд